Ахмадын баярын энэ өдөр Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Ахмадуудаа урьж ажиллаулдаг уламжлалтай. Тэд энэ өдөр өмнө нь хийж дадсан ажлаа хийхин зэрэгцээ залуу хойш үеийнхэндээ туршилгаасаа хуваалцаж зааж зөвлөн хамтран ажилладаг юм. Ахмадуудын хувьд энэ өдөр насаараа хийсэн ажлаа хийх нь өндөр их хариуцлага төдийгүй аз завшаан гэж ярьж байна. За уншаараа. Тэр дүрсээ ийш нь уулгаад хийгээдээ. Ой. Харж яана уу та нар. За зогс. За яв. За цаг үеийн мэдээлэл нийгмийн халуун сэдвийг үзэгч олондоо хөндөө хүргэдэг цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн ахлах редактораар Монгол Улсын соёлын гавь зүтгэлтэн Сүхбаатар ажиллалаа. Мөн редактор Батнягта Наран Туянаар залуу сэтгэгчдтэйгээ хамтран мэдээ сурвалжлага бэлтгэлээ. За өнөөдрийн нэвтрүүлэгт бол голлох мэдээний хувьд бол энэ Ахмадын баярын өдрийн голлох мэдээ байна. Засгийн газрын хуралдааны тухай мэдээ байгаа. За нэг шин зүйл бол ер нь хүнсний аюулгүй байдал гэж бид их ярьдаг. Хүнсний аюулгүй байдал ахмадтан ч адилхан, залуу үедэн ч адилхан, үр хүүхдтэн ч адилхан нөлөөлдөг ийм л онц чухал асуудал. Энийг манай агентлаг, цагийн хүрд нэвтрүүлэг өнөөдрөөс хөндөж ярьж байгаа. За телевизийн мэдээ нэвтрүүлэг бэлтгэх багнаа найруулагчийн удирдлагуудаар ажилладаг. За тэдний ур чадвар торгон мэдрэмжээр үзэгчдэд мэдээ сурвалжлага хүргэдэг. За өмнөх жилүүдэд Ахмадын баярын дугаарыг найруулагч Цэрмаа Ахлан ажиллаж байсан бол өнөө жил Отгон чимэг найруулагчийн ээлж таарж инх болд найруулагчтай хамтран ажиллалаа. За өнөөдөр 20 жилийн өмнө туслах найруулагч байхдаа хамт ажиллаж ирсэн сэтгүүлч, зураглаач, найруулагч, оператор, эвлүүлгийн найруулагч бүх хүмүүстэйгээ хамтарч ажиллаж байгаадаа баяртай байна. Ер нь цагийн үрдийн найруулагч гэдэг нэлээд хариуцлагатай, хүндтэй алба байдагт би бахархалтай байдаг. За 1000 үгнээс нэг дүрс хүчтэй гэсэн үг нь зураглаачийн ур чадвар мэдрэмжийг илтгэнэ. За үеийн шилдэг зураглаачдын төлөөлөл болсон Туяа, Байгалмаа, Баяр жаргалнаар өнөөдрийн мэдээ сурвалжлага студийн бичлэг зэрэг үндсэн ачааллыг үүрж ажиллалаа. За мөн эвлүүлийн найруулагчдын тухайд Туул, Уран чимэг, Бумдай, Норогжов, Отгон Туяа, Од гэрэл, Саран Туяа нарын ур чадвар, хурд мэдрэмжээр цагийн үрдийн домог болсон олон шилдэгүүд хамтран ажиллалаа. За агентлагийг хамгийн удаан мэргэжлийн удирдлагаар хангаж ажилласан багтаа хамгийн шилдэгүүдийг ажиллуулж ирсэн Инх Туяа захирал Монголын мэдээ сувгийн хамт олонд амжилт хүслээ. За хамгийн олон үзэгчтэй байна гэдэг бол энэ бол хурд, энэ бол мэдээллийн хөтөлбөрийн багтаамж, энэ бол хүртээмж, энэ бол чанар, энэ шуурхай байдал, ил дод байдал, бодиттой үнэн зөв мэдээлэл. За энэ чанарыг эрхэм зорилгоо болгож ажилласан манай залуу залуу үеийнхэнтэй ажил их амжилт хүсье. Ингээд нийт ахмадуудаа баярын мэнд хүргэе. За телевизэд техникийн инженер хамгаас чухал. Өлзий хишиг инженер хамгийн завгүй хүмүүсийн нэг байснаа дурсан ярьлаа. За мөн эфирийн инженерүүд ч өнөөдрийн цагийн хүрдийг алдаа мадаггүй шууд амжуулахад бэлэн цуглжээ. За мэдээнд олон хүний хүч хөдөлмөр шингэдэг. За хүн бүр хийж бүтээсэн залуунасаа хамт олноо иргэн дурсахын зэрэгцээ залуустаа үнэтэй зөвлөгөөгөө өгч хамтран ажилласан юм а. За цагийн үрд хөтөлбөрөөс эхэлсэн энэхүү санаачлагад Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн бусад сувгууд ч нэгдэж Ахмад ажилтнуудаа урьж ажилласан юм а. Ахмадуудаас хоримтлуулсан хамаг баялгаа, хамаг туршлагаа залуучуудаа өвлүүлэх тийм үйл ажиллагаа болов гэдэг талаас нь би харахыг хүсдэг. Хувийн бүцгэн уултаар жил гаруй агентлагийнхаа ачааг таталцаад, ерөнхий редакторын хүртэл таталцаад, цагийн хүрдийг гаргаж ингээд сурвалжлага шийдж бат. Тэгээд 28 жилийн дараа өнөөдөр энэ цагийн хүрдийн алтан тайзан дээр спортынхон нэвтрүүлгийн хөтлөлөө. Би уг мэрэгжил бол жүжигчин хөөн. Тэгээ 1995 оноос арааж явуулаад ажиллахад алдарт гончигжийн Чулуунбат, Батмөнхийн Чулуунбат тэгээд алдарт одоо энэ цэцгээ, бэлгээ, арагчаа, шадар хүү тийм ээ. Тэгэл одоо олон дорд сүрэнгойгүй тэр үе маш олон сайхан алдартангууд ажиллаж тэднийг дагаж явс. Би одоо ингээд одоо бол концертын танхимаас гэдэг нэвтрүүлэг явна л да. Тэгэхэд энийг ингээд зарлаад дараа нь одоо ингээд явсаар гад мэдээ болно 12 цагаас мэдээ унших болно. Тэгээд миний өнөөдрийн үдээс өмнө гүйцэтгэх ажил дуусж байгаа.
Тэгээ энэ дээр би бол одоо маш их олзуурхаж явдаг. Би яаж ийм мэрэгжил албыг сонирхож олж авч атгаж авсан юм бэ? Энэ бол миний амьдралын жинхэнэ баяр баясгалан. За ахмадуудыг хүлээн авч уулзалт зохион байгуулахаас гадна тэдний хүч хөдөлмөрөөр залуу насаа зориулж ирсэн ажлыг нэг өдөр хийлгэж зөвлөгөө мэдээлэл авдаг энэ жишгийг Монголын мэдээ суваг 2019 онд эхлүүлсэн. За үүнд Ахмад уран бүтээлчид талархалтай хандаж байгаагаа илэрхийллээ. За бусад байгууллагууд ч гэсэн энэхүү санаачлагыг дэмжин ажиллаж байгаагаа илэрхийлж байсан юм а.